тус салбар өнөөдрийн байдлаар сэхэнд орчихсон гэхэд болно. 2014 оноос эхлэн уналт ажиглагдаж, иргэдийн эрүүл мэндийн үзүүлэлт дөрөвчжээ. Эрүүл мэндийн салбарын сайдаар эрүүл мэндийн асуудал огт мэдхгүй мэрэгжлийн бус хүнийг удаа дараалан томилсон. Одоо бүрч сайд үгүй болсон. Энэ хугацаанд хүн амын дунд халдвар төчин, гэмтэл, нас барал, зүрх судасны өвчлөлийн үзүүлэлт бүгд дөрөвчжээ. Эрүүл мэндийн салбар хизээ сэхэний байдлаас гарч хэвийн үйл ажиллагаагаа явуулах нь өнөөдөр хүртэл тодорхой бус. Тиймээс төрцсөг энэ салбарт анхаарлаа хандуулж салбарын сайдыг асуудлыг шийдэж өхийг эмч нар шаардлаа. Одоо 4 сард ч юм уу зүгээр яг хамгийн чухал эхлэх үеэрээ энэ асуудлын нэг номерт энэ эрүүл мэндийн сайдыг томилж өгөөч. Эрүүл мэндийн сайдыг томилж өгөөч. Энэ давхар дээлтэй олон сайд нар ч одоо ингээд хавар боллоо шүү дээ, хэцүүдлээ шүү дээ. Энэ чадар сайд ч одоо 3 давхар дээлтэй л явж шүү дээ. Тэр эрүүл мэндийн сайдын нүрээ тавиад өгч шүү дээ. Мэргэжлийн үнийг тавиад өгч л дээ. Энэ асуудал би өөрөө бид нар салбараас өөрөө толгойтой сайдтай болчих юм бол энэ салбартай хийгдэж байгаа асуудлуудаа энэ олон хууль тогтоомж батлуулах гад хийгчих гээд батлуулах гад хүлээгдчихэж шүү дээ энэ асуудал. Өнөөдөр салбарын сайдын томилгоо докторгүй мэрэгжлийн бус хүний уршигаар халдварт бус өвчлөл 2 дахин нэмэгдсэн. Амьсгалын замын өвчин 100,000 хүнд 1579, хоол боловсруулах тогтолцооны өвчлөл 1133, зүрх судасны өвчлөл 954, гэмтэл хордлого 567 ногт болсон хэмээн мэдээлэлээ түншлэн салбарт урт хугацааны бодлого гоо явж байгаа гэдгийг хэлсэн.